Асуултыг ихтэй би сайдас биш энэ байгаль орчны наривчсан үнэлгээ хийсэн компаниас асууна. New Geotra проект нөгөөдгний үйл Энко гэж компани. Би Увс аймгийн өмнө Говь сумын уйлаас тавгийн иргэдтэй уулзсаа. Байгаль орчны үнэлгээ та нар хийхдээ тодорхой бас төсөв хөрөнгө улсаас улсын төсвөөс гаргуулж хийсэн. Ингээдтэй бас байгуулсан гэрээн дээр ч бол байгаль орчны үнэлгээний тухай хуулиараа иргэдэд ойлгуулах, таниулах мэдээлэл хангах тэдний саналыг авах ийм үүрэгтэй. Энэ үүргэл жоохон хангалтгүй хийгдсэн юм шиг байгаа. Тийм учраас одоо эсэргүүцэд байна уу? А эсвэл зориуд бодлоготой зохион байгуулалттай энэ төслийг гацаах гэсэн одоо янз бүрийн одоо сонирхлын хүрээнд энэ асуудал яригдаад байна уу? Энд дэр таавах ямар бодолтой байр суурьтай байдаг? Мэдээлэл дутуу байна уу? Мэдээлэл буруу байна уу? Мэдээлэл нь тийм үү? Өгөхгүй багт нуугаад байгаа юм уу? Ер нь бол мэдээлэл өгөгдөг асуудал хэрэгжил тэр Увс аймгийн иргэдээс. Тийм болохоор энэ дэр байгаль орчны үнэлгээ хийхдээ хідэн удаа тэр иргэдтэй уулзсан бэ? Ямар ямар мэдээлэл өгсөн бэ? Гэдгийг нэгдүгээрт нь асууя. За хоёрдугаарт нь 9.7 тэрбум төгрөг гэж яриад байгаа. Тэр 9.7 тэрбум төгрөгөөс яг хідэн тэр өрхүүдэд хуваарлагдах ямархуу байдлаар ойролцоо баримжаа тоо байх ёстой. Тэр 9.7 гэж тоо гаргахын тулд төрөл бүрийн зардлуудыг нэмж нэгтгэчихэж энэ тоо гарч ирж байгаа шүү дээ. Тийм болохоор дуутнаас сайд одоогоор тодорхойгоор гэж хариулахгүй ээ. Энэ дэр үнэлгээ хийсэн компани тоогоо хэл. Ойролцоогоор өрхүүдэд яг хідэн төрөх юм бэ гэдгээ. Хідэн төр нөх олох юм бэ гэдэг. Энэ чинь хангалттай хангалтгүй юу? Төр нь одоо тийм үнэлгээ хийхдээ ахихан одоо үнэлгээний компани таа бүхэн бас тийм хідэн төрний гэрээ хийж хідэн төргөөр энэ үнэлгээ хийсэн бэ. Хангалттай их мөнгө авчаад хангалтгүй муу ажил хийчээд түүнээсээ болоод иргэд мэдээлгүйгээс болоод асуудал үүсэт байхгүй юу? Энэ дээр хариулж өгөөч. За дараагийн нэг асуулт. Өмнө Говь сумын иргэдийн хурал шийдвэр гаргаад Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станцыг зогсоох шийдвэр гаргасан байлээ. Энэ шийдвэр одоо иргэцийн хувьд чадамжтай чадамжгүй юу? Энэ төрийн бодлогыг орон нутагт хэрэгжүүлэх үүрэгтэй л болсооч санагдах юм. Энэ дээр одоо байгаль орчны сайд бас тодорхой хариулт өгөөч. Яагаад ингэж байгаа? Энэ хууль зүйн чадамжтай юу чадамжгүй юу? Ингэж одоо тийм буруу шийдвэр гаргасан хүмүүс бидний ямар хариуцлага хүлээх ёстой юм бас? Ич төр Монголын төр байна. Төр бас энэ Эрдэнэ өрөнгийн усан цахилгаанаас төмөр нүрээ үзүүлэх ёстой. Тэгээд дурд дураараа одоо юу гэдэг юм? Нэг сумын засаг дарга нэг сумын иргэдийн хурал дурд дураараа тийм шийдвэр гаргаж явах эрх байхгүй. Энэ дээр яг хуулийн ямар заалтар хариуцлага хүлээх гэж болох вэ? Уртнаас сайд энийг хариулж өгч. За 82 дугаар микрофон сайд хариуллаа. За. 35 юм уу? 85. Шууд дараг хариулах боломжтой байгаа юм шүү. Хариулах юм уу та? За. Хариул. Хариултаа мэдчихсэн. Гишүүний асуултанд хариулъя. Засаг захиргаа нутаг дэвсгэрийн тухай хуулиараа бол энэ сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоолыг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар авч хэлцэж энэ асуудалд бас тодорхой шийдвэр гарах боломжтой. За яг одоо мөрдөгдөж байгаа хуулиараа бол байгаль орчин нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуулиараа бол олон нийтийн оролцоог хангах За мөн одоо саналаа тусгах, бусад хууль заасан эрхээ хэрэгжүүлэх нөхцөлийг хангах энэ боломжийг л одоо байгаль орчинд нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуулиар зохицуулж өгсөн. За ер нь бол багийн иргэдийн нийтийн хурал, сумын иргэдийн нийтийн хурлаас байгаль орчны нөлөөллийн наривчсан үнэлгээний тайланг хилцэх. За мөн одоо улс орны томоохон бүтээн байгуулалттай холбоотой төслийг хэрэгжүүлэх эсэх талаар бийдан шийдвэр гарах боломжгүй гэсэн ийм хуулийн үндэслэлийг бол хуулийн мэрэгчлэтнүүд гаргаж тайлбарлаж байгаа. За тэр үнэлгээний талаар 80 хэд дээр харуулах 85 за 85 За байгаль орчин нийгмийн нөлөөллийн үнэлгээний судалгааны багийн ахлагч усны инженер Сосгор Урам гэж юм байна. За ингээд дэм цогтгшөний асуултанд хариулъя. Юу хэвчээ зэрэг бид 2 орчим жил бол энэ төслийн
судалгаан дээр байгаль орчин болоод нийгмийн нөлөө судалгаан дээр ажилласан. Орон нутгад бол 4 удаа явж ажилласан. Төвний дунд бол хамгийн их нөлөөлөлт өртөж байгаа Баялаг аймгийн Баянурсан, Усан аймгийн Өмнөгов сумын айл бүрчлэн нэг үрчлэн 270 айлаар орж өрхийн төр үзэгчтэй нэг үрчлэн уулзсан. Тэгээд газрын тухай тэр хуулийн 32-ын 2 цаасны дагуу газрын төрийн захиргааны байгууллагын саналыг үндэслээд тухайн тэр өрхийн төрөнүүдтэй харилцан тохиролцоод тэгээд тэр нөхөн олгор уу газрыг солих тэр асуудлаар нь бол ингээд ярилцсан. Бүгдээрээ дэмжсэн. Дараагар нь уулзалт болоход бол тэнд дээр бол эсрүүц байдлаа ингээд шал хоёроор нөхцөл үүссэн. Тэгээд тэр уулзгоо гэдэг яриа бол тэр бол хотлоо. Яг гэвэл бид зураг авахулсан тайлгийн хавсарт бүгд дээр байгаа. 270 айл болгоно орсон. Хутаг болгоноос нь дээж явсан бүгд дээр байж байгаа. Ягаад энэ дэр яриа хэлам гарваа гэдэг асуудал гарна. Тэр нь юу гэхдээ зэрэг тэнд дээр бол нэг иргэншлийн нэг жаахан ялгаа байгаа. Та бүхэн мэдж байгаа. Тэр бол Баялаг аймгийн хамгийн үржилсэнтэй газар нь бол Баянур сум. Усан аймгийн хамгийн үржилсэнтэй газар нь бол Өмнөгов сум. Малара Өмнөгов сум тэр 1375 метрийн одоо автоматикаар ингээд татсан юун дотор усан дотор орж байгаа тэр айлууд гаад үзэхэд 29,000 малтай Өмнөгов аймгийн үйл ажиллагаа. Баялаг аймгийн холхоо зэрэгч 39,000 нь бол тий 29 нь Баялаг 28,000 малтай ийм байх жишээтэй. Тэгэхээр тэд нь ногоо ирэхэд. Тэг ингээд яриад явхад бол яаж нөхдөр Баялаг аймгийнх нь болоход жоохон хагас тийм сүршил иргэн айл болгон хотогта 64 ханта капитал байшинтай оч холуугаар ингээд хадланх хашсан байдаг. Тэгтээ зэрэг хөрөнгөний үнэлгээг бол нэ мэрэгжлийн компаниар үнэлгээ хийлгсэн. Гэр бол нүүдэг учраас хөрөнгөний үнэлгээ болж чадахгүй байгаа хөөх. Зөвхөн бүөрнө л тооцож байгаа. Тэгэхээр тэр бургасаар шүрсэн байна уу, харганаар шүрсэн тэр хашааг үл хөдлөх өмч гэж үзээд үзэгтэй зэрэг Өмнөгов сумынх бол арай бага гарч чадсан. Тэгэхээр дундчаар бол 3-36 сая төгрөг юунд орч чаддаг юм л да. Одоо нөхөн олгорт гараад байгаа. Нөгөө аймагт нь болоход зэрэг чинь 30-аас 100 орчим саяын тийм хооронд гарч байгаа. Тэгэхээр Баялагын За та тодруулгаа авч тэгжэн шаруулах боломжтой болно. За бим цогтгш хүнд 1 минут нэмж үгэй. За үлдсэн. Юунаас гүйцээ шаруулаа. За тэгэхээр нэлээд сайн уулзалт хийсэн л гэж хариулах чи хариулж байна л да. Хийсэн бах 270 айлэр нэг үрчлээ орсон юм байна. Мэдээлэл өгсөн юм байна. А гэтэл одоо мэдээлэл өгөөгүйс асуудал дээр бас тэр ярьж байгаа асуудаас өөрөөсөө үзэж харж байгаа гэж бодож байна. Тэр түрүүн би асуусан 3-36 сая Увсан аймгийн Өлгий сум юу Өмнөгов сумын тэр Улиастаа багийн нөлөөлөлд автж байгаа илүүд олгогдох юм байна. За Баян Улгийн талдаа хэд олгогдох гэдэг үүсгийг харуулчихгүй. За мөн дээрээс нь та бүхэн хідэн төрөнийг гэрээ хийж үнэлгээ хийсэн бэ? Тэр үнэлгээ чи хэрэг зэрэг чанартай болсон бэ? Үнэлгээ буруу зүрх хийгдсэн, чанаргүй хийгдсэн ийм асуудал яригдах юм бол хариуцлага таа гэд хүлээн үздээ. Энийг нь хариулж өгөөч. 83 тийм ээ. За 83. За үлдсэн асуултанд бол тэр үнэлгээг бол 9.5 тэрбум гэдэг үнэлгээг бол одоо байгаа биднүүдийн үл хөдлөх өмчийн хөрөнгөний үнэлгээ хийх зургийн хүрээнд хавчигдчих хийсэн. Газар дээр нь яваад үзэхэд бол үнэхээр харамсалтай санагдсан. 38-аноос эхэлж нутгсан хүмүүсийн үр сад тэнд байж байгаа. Бүгдээрээ бол газар эсэмших гэрчлэгээ байхгүй. Нийтдээ 76 айл газар эсэмших гэрчлэгээтэй. Тэр нь бол зөвхөн хамаагүй. Тэрнээс өмнө амьдэрчсэн. Тийм учраас гэрчлэгээг нь тооцоогүй. Зөвхөн хөрөнгө үнэлгээнийх журамд хавчигтаад хийсэн. Болдог бол нэмэр байсан. Нэмэх юм бол дараа дахиад юу орох тасгатаар байгаа. Тэгэхээр бол энэ дээр бол бас тодорхой хэмжээ нь бас ямар нэгэн гарц бол байгаа юм. Тэр газрын тухай хуулийг одоо нөхөн олгуураа нүүлгэн шилжүүлэхдээ ямар энийг одоо нэмэгдүүлэх боломж юм. Ялангуяа тэр Улиастаа баг тэр тэнийг бол ажлын дэд хэсэг байгуулад тендер судалгаа тэр айл болгоноор оруулад ажлынхаа үндсэн хэсэгт тэнийгэ танилцуулад
За, улсын хурлын гишүүн Багагийн Баттумур асуулт асууя. За, баруун бүсийн одоо үс нэмэгч байгаа хэрэгцээ